Энийг байгаа дээр нэг дурсгалын зураг авахуулаад бүгдээрээ. За. Э. Юу? Хөш энэ чи энэ эндгээр чинь дөрөв сонин юм болоод байна. За юу болсон юм бэ? Хөш мэдсэн үү та? Тийм үү, мэдсэн. Ямар хөгжилтэй, ямар хөөрхөн юм болов вэ? Миний бүр инээд түрээд байна. Ямар хөгжилтэй яасан гэнэ? Та ямар сонин юм бэ? Хүн ярьж эхлэх багт инээгээд унах юм. Оо яана нэрээ сонсоогүй байсан. Тэр яах вэ? Цаа төлгийнхэн тасчихна штэ тий. Гурван шинэ өвчтөй ирсэн байна. За чи одоо мэдээд байхдаа яад юм бэ? Тэр гурав надаар үзүүлж байгаа шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Үе та тэр гурван яаж түлхсэн юм бэ? Өөр юм тийм мэдэлгүй байхад тэр учир тогооч юм байна л даа. Тэгсэн нөгөө нэг хээр зугаалгаар явж байгаад хорхог хийсэн юм байна л даа. Тэгсэн чинь түлэгдээд нөгөө гурав чинь ялц мулцаа арай дэндүү. Аймар агац аягүй эмнэлтэй болсон байгаа. Хөш энэ чи нэгнийх нь өгзгөн түлхсэн гэсэн үнэн үү? Үнэн. Би тааныхаа тагнан дээр сууж ирсэн байхгүй юу? Юу болсон юм бэ? Надад хэлэхдээ юу болсон юм бэ? Яасан юм бэ чи одоо? Дадлага гайгүй юу? Гайгүй, гайгүй. Яасан? За тэр яг бид хоёроос нэг юм асуух гэсэн юм аа. За. Би энэ эмнэлэгт холбоочин гэдэг нэртэй өвчтөн ерөөсөө хайгаад олдоггүй. Тийм ямар нэртэй хүн байна аа? Холбоочоо. Уучлаарай, энд ерөөсөө холбоочин гэж нэртэй өвчтөн ерөөсөө байхгүй, ойлгож байна уу? Энэ чинь зүгээр бид нарыг хэлдэг хэллэг ойлгоо? Хэллэг ээ. Хэлэхэд яа тийм. Хүшээ миний дөө тэр чинь эгм нь хугарсан хүнийг хэлдэг штэ. Одоо энэ хоолндоо орохгүй явж байгаа сайн харж байгаа заа юу. За. За тэр. Бас гэдээчээд айдгүй. Хоолндоо ор, хоолндоо ор. За энэ ч гайгүй. Одоо бүр манай эх бүүний ангийнхан явж байна. Яана! Эх бүү хүүшээ туулин чи. Хүй та чинь яасан айлгүй юм бэ? Хүшээ өвчтнийхээ биеийг асууж байгаа чинь би. Яана нөгөө гурав чинь ирж байна. За юундаа маялцгаад байгаа юм? Яаж түлэгдсэн түүхийг мэдсээр байх чинь. Муу юм модон улаатай гэж ингээл дорхноо тараад алга болдог байхгүй юу? Энээс болж байгаа шүү дээ. А өөрөө зураг авах, зураг авах гэж хэлсэн. Хийг нь авчих байсан шүү дээ. Тэгээ та нар хийг нь авч явахгүй яасан бэ? Аа тэр чинь буудаад би дээшгээ бүр од руугаа явсан шүү дээ. Би тагтаагаад энд үлдсэн шүү дээ. Аймар ёо. Би ингэж өнгөж ээж цугаа юу ч төлөө эцэх юм уу? Хадгалсан шаарнуудаас бүр ганц болох юм а та нар ер нь. Ганц хоол аятайгаа идэж чадахгүй. За Лхамсүрээ. Олон долоо юм ярих явах нь боолтондоо ор. Мөнх гэрэл боолтын сол. Өө яахаараа дандаа энэ мөнх гэрэл гэж нэг хүнээр тайлбарлах юм бэ? Өөр хүн байж болдгоо юм уу та? Юундаа орж чарлаа гүйгээд байгаа юм бэ та нар ер нь? Тэгэхгүй яа юм бэ? Яг зогсож байгаа юм шиг чи ямар аймар юм бэ чи? Үгүй энэ гар буухгүй ингээд түлэгдсэн чи яах юм бэ? Ямар аймар юм бэ чи одоо ямар эвгүй харагддаг юм бэ? Ингээд түлэгдсэн биш харин энэ эмнэлгийн атаман болж байгаа шиг байна. Хоолны амт муухай байна гэж оронгуутаа гэж оржаад гүйтэй. Гарын атгалчил их эвгүй байгаа юм байна. Гарын атгалчил ээж намайг түлэггийн гурав боёод оруулаад өгөөч гэж цаад авчиж очиод хэл гэнэ гэж очисон байгаа. Ээж гурваа дахиад хэл гэж бүс. Тэр нэг залуу чи зогхнэ зогхно. Аа наадах нэрээ тэнийг миний Нааца одоо болдоо гараа ингэж Би коридороор өчигдөр ингэ явж ирсэн. Хүмүүс пих гэж гүйцэхээр яаваа танаас ингэж эргээ харсаар харж явж ирсэн байх шээ. Та одоо болиос гараа ингэ тэнийх явж болно. Тэгэж явахаас нь солиотой юм шиг болоод байна шүү дээ. Ингээ яаж явахаар энд нэг галзуугийн өвчтөй ирчихээ гэдэг юм. Ингээ явах юм бол харин арай өөр зангартай байгаа. За Лхамсүрээ боолтонд ор. Урдгийн үсэг юм хамаа бэлдэн шүү мэдүү. Боолтонд ор ямар мөн энэ чи Юу? Миний энэ гар ер нь доошоо буух уу? Үгүй би ер нь чамд өдрийн хэдэн удаа хэлдэг юм бэ? Эдгэрдэггүй өвчин гэж ерөөсөө байдаггүй шүү дээ. Тэгвэл яагаад одоо доошоо буухгүй байгаа юм бэ? Зүгээр юм асуухаар ойлоод гүйцэх юм аа энэ одоо ямар ай. Боох уу, боохгүй юу? Хөө боох юм уу, боохгүй юу? Ойлоо. Болоо. Тагтаахан байгаа. За яа. За боосон доо. За Аглуу. Аглуу. Өв. Энэ манай дадлагын шинэ оюутан Алдармаа. Өнөөдөр чиний боолтыг солино, ойлгосон уу? Боолтондоо. За базаараа таараа ёо. Юу? Яаж энэ залуу хүүхдээ боолгож байгаа юм? Үу, энэ чи ямар айлгүй юм бэ? Ой, би яах юм бэ? Өөр хүнээр боолгоё. Тэр нөгөө манай ээж шиг хөгшин байгаа тэрүүгээр боолгоё. Та нар одоо зүгээр өдөр болгон өөр өөр сувилагч байгаа. Болио, энэ ямар аймар зуртай юм бэ энэ? За болио, би тэр ээж шиг хүнээр боолгоё. Би баялаа дээ. Яаж зүгээр ч боохгүй юм эмэгтэй хүний орон дээр гаргаад ирлээ шүү намайг. Хөө эрдээ. Тоглоом та тоглоод байгаа шүү намайг. Өө би өөр хүнээр боолгоё ой. За боолгоо бол маяглаад ээж өвчин юм биш үү? За чи өөрийгөө хийчээ бас. А за би өшгийн нэрээ идэх болоо идэх нь үсттэй. Энэ одоо нэг Үлмий дээр явах хэцүү байдаг юм байна дөө энэ. Гудаа гудаа гудаа. Хайшаа одоо дэлхий цөмөрчих гээд байгаа юм уу хайшаа? Олсон дээгүүр явж байгаа юм шиг л юм явах. Дэлхий цөмөрчих үедээ. За ой. Маяглахгүй боолгоод одоо урлагийн үзлээ бэлдэнэ шүү хой. Hi, my baby. Би чинь сайн уу? Okay. Нөгөө хоёрын чинь би гайгүй юу? Гайгүй. Урлагийн үзлэг дээр нөгөө бүжиглэх бүжгийнхаа поз мозыг аваад байж байгаа. Аа, юу манайхан гадаа бөөнөрөө ирсэн. Тийм үү? Тий, тэгээд би чамайг санаад түрүүлээд ороод ирлээ. Зүгээр цаашаа. Цаашаа болохгүй. Яа, баярлалаа. Баяа. Нааш гайгүй юу? Үй. Сайн уу? Сайн чи Би яагаад урлагийн үзлэгийнхаа бүжгийн бүжгийн жүжигээ бэлдээ дээ. Тийм үү? Манайхан сайн биз дээ. Сайн сайн, би За болоо. Би зүгээр би түлэгдээгүй шүү дээ ер нь. Аа. Түлэгдээгүй. Зүгээр энэ хоёрыг л зүгээр энэ хоёртой бараа болоод энэ тэр гэж байж. Яаж яваад байгаа юм бэ? Үгүй би нөө бүжгийн жүжигээ бэлдээ дээ. Үлмий дээр явах шаардлагатай байж шүү дээ. За тэр яг биш. Ийш явъя. Ер нь чи үлмий дээр яв. За. Дэлхий цөмөлчөө. Хоёр ч гэсэн бас их дэлхийг хайрлаа л даа бас тийм биз дээ. Ямар сонин болсон юм бэ? Би өөр хүнээр боолгоё. Өөр хүнээр. Хөөстөө. Аа яа. Сайн уу? Сайн сайн байна. Би гайгүй юу? Гайгүй дээ. Тэгээ би ер нь гайгүй шүү дээ. Тийм үү? Манай хоёр баларсан шүү дээ. Нөгөө хоёр чинь аймар түлэгдсэн. Яана тэгээ яасан? Май чи одоо хөл дээр явж чадахаар байж ш. Аа нөгөө тавгагийн цонх халсан болсон. Хөө яана. Юу харин манайхан та нарыг аймар түлэгдсэн гэж. Би зүгээр нөгөөдийг сахиж байгаа шүү дээ би. Манайхан гадаа бөөндөө ирсэн байгаа. Бөөнөрөө. Тий бөөнөрөө тэндээ хүлээж байгаа. Худлаа яриа. Нээрээ яаж яваад байгаа юм? Сөөлийн шүү. Яаж яваад байгаа юм бэ? Ээ нөгөө дарга бас хажуугаар намайг нөгөө дийлгээний үүрэг өгчөөд. Урлагийн үзлэг юм юу? Яана чи аймар гоё бүжиглэж штэ. Харин тэдгээр Хоёулаа нөгөө дээр очих уу? Манайхан бүгд ирсэн гэсэн. Тийм. Чи манайханд битгий хэлээрэй би хонгондоо түлэгдсэн. Яана чи чи хэлэхгүй яасан түрүү. Ээ харин санаа зовоод. Би тэгээд урлагийн үзлэгээ би авч гарна шүү зөө. Тэгээ чи чадах юм уу түлэгдэж Би чаднаа, би чаднаа. Би чадна шүү. Хоёулаа нөгөө дээр очих тэгвэл. Би өрөөгөр орох хувцас солиодох юм. Чи гэхдээ намайг урлагийн үзлэгийн эхэнд үүхэн болно гэж хэлээрэй заа юу. Үүхэн болно.